За сайн байна найзуудаа. Видео блог хийдэг хүн болгоно нийгэмд хэрэгтэй зүйл хийх хэрэгтэй гэж боддог. За яг энэ утгаараа би яг одоо 25 дугаар сургууль руу явж байна. 25 дугаар сургууль бол хүн болгоно сайн мэднэ. Аутизм, Дауны синдром нэг бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд суралцдаг тусгай сургууль байгаа. За манай Dream Corner буюу мөрөөдлийн болон төсөл маань 25 дугаар сургуулийн нэг анги танхимыг янзалж одоо хүүхдүүдэд сурч боловсрох таатай орчин бүрдүүлсэн байгаа. За хэдүүлээ тийшээ явж үзцгээе. Бид 25 дугаар сургуулийн 4 номерын танхимыг зас чанслаад хүлээлгэж өгсөн. Өмнө энэ ангийн ширээ сандал шкаф мөн шал таазан нэлээд хуучирсан байсан бөгөөд тусгай тэрэн зэртэй хүүхэд хичээлэх боломжгүй байсныг зориултын сандал ширээгээр сольж өгсөн нь энэ ангид маань тэрэн зэртэй хүүхэд сурах боломж нь нээгдлээ. Харин одоо та бүхэнд энэхүү сайн үйлсэд гар бие оролцсон залуучуудынхаа яриаг хүргье. Яагаад юу ретракт клубын гишүүн болсон бэ? Би ер нь одоо нийгэмдээ өөрийн одоо хичээл зэцгэлийг одоо үзүүлж тост нэмэр болгоё гэсэн үгнээс одоо нартрат төрсэн. Тэгээд одоо зөндөг авах тийм одоо ичхэн үзэл бодолтай хүмүүс байна. Тэгээд одоо энэ тэгээд клуб дарсан та баяртай байгаа. За өнөөдөр ингээд нэг манай ээлжтэй төсөл одоо ерөөхд нээлттэй хийж байна те. Амжилттай өндөрлөд. За энэ талаар юу гэж бодсон? А энэ талаар бол баяртай байна. Одоо энэ 25 дугаар сургуульд тусаар сургууль гэдэг үгэн дээрээ бас нэгэн одоо асуудалтай хүүхдүүд байна. Анги танхимч бас асуудалтай байна. Тэгээд энэ сургуульд одоо тодорхой хэмжээгээр бас тийм энэ өрөөнд мэд тусалж одоо хүүхдүүдэд тус нэмэр болж байгаа. Ажил одоо үтсэн. За сайн байцгаана уу? Сайн байна. Өөстөө танилцуулъя. За юу ч гэсэн ингээд каталогтаа явчихын заяа. Юу ч гэсэн бичиж байгаа дараа нь каталогтаа явчихна. За өөртөө юу ч гэсэн танилцуулъя. За манай бодолч гэдэг Дарын клубтэй сая 19 оны 1 сараас эхэлж ишүүлж орсон. Одоо цаг үеийн цэг сургуулийн хөтлөн багчийн 4 дугаар курс аяртаа. За. За. Сайн байна намайг Арын Зая гэдэг. Ретракт клубтэй 19 оны 1 дугаар сараас эхэлж орсон. Гэвэл 3 адилхан цаг үеийн цэг сургуулийн 4 дугаар курсын Нябугийн аяртаа байгаа. Наашич хэрэгтэн гэдэг сахиу үеийн цэгийн сургуулийн хэвлэн бодох бүртгэлийн 4 дугаар курс авь. За оюутан залуус маань одоо нийгэмдээ хэрэгтэй зүйл хийхээр ирсэн байна тий. За ер нь яг анх яаж мэдсэн бэ? Тэгээ ягаад энэ клубд анх орохор шийдсэн бэ? Сахуугийн сургуульд нөгөө бас ретрат клуб гэж байдаг. Тэгээд тэндээ болохоор нөгөө үйтингийнхэн байдаг болохоор бид нэр үйтингийнхээс суралцгаа цайлаа бас томчууд байдаг клубт орж бас том хүмүүсээс их юм суралцгийг гэж бодож орж ирсэн. Тэгээ манай ретрат клубт өмнө байсан ч одоо байгаа нэг орхон гэдэг гишүүн манай 10 жилийн найз. Тэгээд намайг энэ клубт ороочээ гэдээ ер нь их уриалдаг байсан. Тэгээд нэг сар эсвэл хоёр найз байгаа дагууллаа. Орцсон. Ярьж болох юм. Ярьж болох. Тийм өмнө нь айгүй их юм сайн дурын клуб ч юм уу эсвэл өөрөө сайн дурын ажил хийж байгаа боддог юмсан. Тийм болохоор ингээ өмнө удалын найзаас сонсоод тэгээ удал бид нарыг уриалаад тэгээд цагтаа энэ клубт орсон байгаа. Энэ клубт орсон нь маш их баяртай байдгаа. За. Тийм бас 19 сарын 1-р сараас эхлээд хоёр найзгаа дагаал ирсэн нэг. Тэгээд хамгийн их ямарч мэдээлэл өгсөн. Тэгээд хамгийн анхны хурлаар зохиох хэвээр мэдээллүүдтэй болж байгаа. Тэгээд таалагдсан үндсээр орсон. Тэгээд энэ клубд хүрсэн байгаа. Их баяртай байна. За тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд туслах ер нь ямар байна? Сая
нээлтэн дээр л ихэд одоо ингээд бүр ингээд цаанаас энэ үлмэс ингээд гарах гэсэн юм уу тийм үү амар тийсэл гэтээ нөгөө юу хамгийн бодогдсон зүйл бол одоо ийм хүмүүс ч гэсэн ингээд сурч боловсраад чадчих дээ гэтэл би бас өөрөө амар олж авахгүй хүмүүс ийм байхад сурч чадаад баг чи яагаад ингээд тийм залхуураад ирүүл бүх юм байж байгаа ингээд юм их чаддгүй юм бэ тэгээ тийм учраас тэрээс айгүй их юм уу гэдэг нь вишн инспирэйшн ирч чаддаг тийм ер нь бол би гол нэг сэтгэлээсээ ингээй айгүй гоё юм мэдэрсэн тэр нэг амар тийм гоё нэг одоо ретрактын клубын хэлдэж нэг тийм амар гоё ариусч байгаа мэдрэмж гэж тэр мэдрэмж мөн үү за хүүхдүүдэд туслах ер нь ямар байна ямар сэтгэл төрж байгаа хүүхдүүдэд туслах дээр өмнө нь нэм хүүхдүүдэд яг аль бие сар тусч байгаа юм бэл тэгээ анхныхаа одоо шахуу бараг ингэж туслаад тэгээ тэр нь бүр хөшлийн бэхжилт хүүхдүүд байж таараа тэгээд ирээд яг дэрэгдээс нь ямар байдгийг хараад сургуулийнхын орчныг үзээд тэгээд тухайн хүүхдүүдийн одоо хийж бүтээсэн зүйлсийг тэгээд авсан шагналыг үзээд тэгээд ер нь хүмүүс чинь ингээд хөшлийн бэхжилт хүүхдээр дийлэнхтэй ингээд өрөвдөд өгдөн штэ. Тий. Тэгээд яг үүндээ яг дэрэгдээс нь ирээд үзэхэд бол тийм өрөвдөх сэтгэл гэхээс илүү илүү их урам зориг ирч хүч ят юм байна. Өөрийн биеийг мэдэрч ойлгуулах. Тэгэхээр одоо энэ хүүхдүүдийн бичлэгийг бас хамаагүй авч болохгүй гэж байгаа байхгүй юу? Тэгээд чамд одоо тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг харахад чамд яг ямар сэтгэл төрсөн бэ? Мэдээж ихэндээ харахад бол энгийн хүүхдүүдээс арай ондоо. Арай гэж нэлээд ондоо. Тийм болохоор хэцүү санагдахгүй ч байна, хэцүү биш санагдахгүй ч. Тэгээд түрүүний хэлсэнчлэн өрөвдөхөөс илүү уран зориг ирч хүчийг л авсан даа. Юусаа яаж харах нь илүү чухал юм хэрэг байна. Хүүхдүүдэд урд өмнө тусалж ирсэн үү? Тэгээд хүүхдүүдэд туслахад ямар мэдрэмж сүрч байна? Өмнө нь хараа нэг сургуулийнхаа нийгмийн дадлагын хүрээнд мана гэд асрамжийн газарт 3 хоног сандар ажил хийжсэн. Тэгээд тэнд ажиллахад таслах нөө хүүхдүүдэд туслах ямар чухал ээ би тэр хүүхдүүдийг харснаар өөрт ямар сэтгэл хөдлөл тэгээ цаашдаа ер нь ийм зүйлсийг хийх хэрэгтэй юм би бүр тэр нөгөө асрамжийн газар очиод асрамжийн газар байгуулах хүртлээ тийм нөгөө нэг сэтгэл төрчихсэн байхгүй тийм болохоор тэрнээс үүсэнсэн тэр ер нь тэгээ цаашдаа ирэх боломж ч байх юм бол асрамжийн газар нэх бодол төрсөн гэж ойлгож байгаа тийм болно За ирээдүйдээ нэгэрээ. За баярлалаа. Нийгэмдээ бас хэрэгтэй сайн болоор гэж. Чаднаа. За төгсгөлний хэлэхэд мөрөөдлийн булган төслийн маань энэ жилийн санхүүжилт дууссан байгаа. Бид бүхэн цаашид ч гэсэн өөрийн төслөө бусад албан байгууллагуудад танилцуулж санхүүгийн дэмжлэг авахыг бас хичээх болно. За мэдээж хэрвээ санхүүжилтаа аваад цаашид бас олон төслүүд маань хэрэгжээд амжилттай явах юм бол бид бүхэн цаашид энэгүй сайн үйлсээ өргөжлүүлээд явах болно. Та бүхэн ч гэсэн биднийг бас дэмжиж өгөөрэй гэж хэлмээр байна. За ингээд удахгүй уулзлаа түр баяр та.